Комментер ба зөвлөлтийн тагнуулчид хувьсгал экспортлох нууц төлөвлөгөөнийхөө дагуу 1924 он гэхэд Монголын химжээд эрэгт хаант улсын анхны засгийн газрыг Богд хаантай хамт устгаж бүгд найрамд хард улсыг хүчээр тунхаглуулсныг бид өмнөх нэвтрүүлгүүдээрээ үзүүлсэн билээ. Тэд эдгээр ажиллагаанда Монголын залуучуудыг ахмадуудынх нь эсрэг төрхрэх аргыг хэрэглэжээ. Гэвч дараагийн 4 жил буюу 1924-28 онд хувьсгалт алан хэдлэг хохирол хэсдлийн дундаас ухаажин гарч ирсэн залуучуудыг улам ухаажуулан ураг шөдөлсөн цөөн ахмадууд зөвхөн ард угсаа гаралтайгаараа төр засгийн албанд үлдсэн байна. Үүнд цэргийн яамны тэргүүн сайд Хатанбаатар Магсаржив, хичээнгүй сайд гэж алдарсан ерөнхий сайд Цэрэндорж, судар бичгийн хүрээлэнгийн дарга Цвэн Жамсраано нар юм. Энэ удаад ил гурван зүтгэлтний тухай цуврал нэвтрүүлэх хийхээр зорьсон билээ. Тухайн үеийн Орос хэдтийн цэргийн эрхтнүүдийн айхгүй ч гэсэн эмээдэг Монгол хүмүүсийн нэг нь 1912-21 онд тэдний зэрэгтээ 30 гаруй удаа байлдахдаа нэг чалагдаж үзээгүй Хатанбаатар Магсаржив жанжин байлаа. Оросын улаан цэргийнхэн ч Хатанбаатар жанжинаас эмээн болгоомжлоход хүрсэн юм. Учир нь тэрээр баруун хязгаараар тарж бүгссэн цагааны мэрэгжлийн ангиудыг улаан цэргийн оролцоогүй бие даанд арч чадсан юм. Үүнээс үзвэл хүсвэл Магсаржив жанжин улааны мэрэгжлийн бус цэргийн ангиудыг хэлбархан зөхиж чадах нь тодорхой байв. Үүний илэрэл нь Хатанбаатар жанжин ер нь улаан цэргээс айхгүй байгаагаа боломжтой бүх хэлбрээр харуулад байсан явдал юм. Тухайлбал баруун хязгаарыг тогнуулж явхад Хатанбаатараас улаан цэргийнхний гуйж авсан акт хүнсний үн хөлсийг тэднээс нэхэм төлүүлж авахыг ерөнхий сайд бодоод нэг биш удаа бичгээр санал болгожээ. Анхнаасаа л ардын засгийн газрыг хятад байх үеэс улаан цэргийг Монголд оруулж ирүүлэхгүй байхыг сануулж байсан хүрээний нүхтийн нэг нь Магсаржав жанжин билээ. Энэ асуудлыг сайтар мэдэж байсан бодоо Хатанбаатарын энэ удаагийн саналыг хүлээн авч ёсоор болох шийдвэр гаргасан байна. Энэхүү шийдвэр нь комитер нь зөвлөлтийн тагнуулч төлөөлөгчдөөс ерхий сайд бодог хамгийн ихэнд зайлуулж устгах шалтгаануудын нэг болсон билээ. Хатанбаатар Магсарживвийн тухайд бол зөвлөлтийн цэрэг тагнуулынхан түүнийг аль болох түргэн хугацаанд Монгол цэргээ шууд бишлэн удирдахаас, өөрөөр хэлбэл бүх цэргийн жанжины тушаалаас холдуулж араа хэмжээнийхээ хүрээний дотор оруулж ирэхийг хүсжээ. Иймхүү 1922 оны хаврын эхэн сард Хатанбаатар Магсарживвийн хүрээнд орж ирэхэд тэд өөрийн хоёр агент болох Субатар Човис нарыг уурын тэрэгтээ явуулан ухтуулж цэргийн яамны дэд сайдаар томилуулжээ. Магсаржив жанжин хэдийгээр цэрэг бичлэн удирдахаас хөндөрсөн ч энэ ажлыг эрхлэх болсон залуу жанжин Субатар Човис нарч түүний нэр нөлөөндөр зөвлөлт орсын цэрэг тагнуулын төлөөлөгчдийн даврсан ажиллагааны эсрэг зүрх зөрхтэй үг хэлж байсан бололтой. Энэ нь үйл явдлуудаас тодорхой ажиглагддаг. Тухайлбал 1922 оны эцээр Чулхан цохотогт Дамдан базрын засгийн газрын цэргийн яамны тэргүүн сайд Сухбатраас хүрээнд орж ирсэн улаан цэргээс цөөнийг үлдээж бусдыг Монголын хилийн гадна татах шаардлагыг зөвлөлтийн армийн удирдлагад тавьж оронд нь Монголын аймаг хошуудаас 100,000 цэрэг дайчлан хил хязгаараа хамгаалах засгийн газрын шийдвэр гаргахтаа Хатанбаатар Магсарживвийн нэр алдарт тулгуурсан нь цаг хугацааны дараалалаас ч харагддаг. Ялангуяа 100,000 цэрэг дайчлан хураахад Хатанбаатараас өөр туршлага чадвартай хүн тухайн үедээ байгаагүй юм. 1914-1921 оны хооронд Хатанбаатар Магсаржав жанжины удирдсан халахын цэргийн тоо тогтмол 800-1,000 дайчин л байжээ. Магсаржав жанжин энэ цэргээ хэсэг хэсгээр нь буцаж цуглах газар, хугацааг зааж тараадаг, тэд болцсон газар цагтаа яг цуглардаг байсан гэдэг. Хатанбаатар жанжин халахын цэргийн хоорондын итгэл найдварын төвшин ийм л байжээ. Иймхүү Монголын цэрэг дайны хүчин чадал ардын цэрэгт биш, Хатанбаатарын удирдсан халахын цэрэгт байсан гэжээ. Халахын цэрэг гэдэг нэр тодорхойлтыг 1914 онд Монголын баруун хязгаараас Дамбижинсэн баривчлан авч явах үедээ Оросын цагаан хааны эрхтнүүд гаргаж ирсэн юм. Оросын 2-р Николай эзэн хааны гарын үсэг бүхий зөвшөөрлөөр Монголоос Дамбижинсэн баривчлан авчрах даалгавар аваад дээд үдээс цэргийн анги удирдан ирсэн Ахмад Булаковын бичиж үлдээснээр Ховдод байсан Монголын 850 зэвсэг цэргээс 400 халах цэрэг нь Жанжин Магсаржавд ихэд үнэнч, эрмгийн зоригтой, зохион байгуулалттай, хамгийн шилмэл мэрэгэн буучт байдгаараа бусдаасаа өөр. Өөрөөр хэлбэл Өвөр Монгол, Баруун Монголын цэргүүдээс эрс ялгардаг байсан гэжээ. Ахмад Булаков Ховдод ирээд Хатанбаатар Магсаржавыг хилэлцээ хийнэ гэж хуурам байранда авчирч хэрэг дээрээ баривчилж байгаад араар нь түүний халах цэргүүдийн зэвсгийг хураасны дараа Дамбижинсэн баривчлах ажиллагааг зохион байгуулжээ. Тэглээж Хатанбаатараас эмээсэр байсан учир Дамбижинсэн руу явахдаач түүнийг авч явсан гин. Учир нь Хатанбаатар Магсаржив жанжиныг цэргүүдтэй нь үлдээвэл хэдийгээр зэвсгийг нь хураасан ч ямар нэг эсэргүүцэл үзүүлж чадах хүч бол
түүний үдирдсэн халах зэргүүд гэж Оросууд хаширсан ажээ. 1918 онд Дамби Жансон баруун Монголд буцаж ирээд Хатан Баатар Максарч яв Жалханц хотод Дамдан Базар нарт загтал бичиж хамтран ажиллах талаар ярилцах санал тавьжээ. Тэр хоёр ч Дамби Жансонтай уулзаж ярилцах сонирхолтой байв. Гэвч тэр хоёр Дамби Жансоны загтлыг аваачж өгсөн Илгсэй гэж монголчуудын нүд алдарсан Хаант Орс Зөвлөлт Орсыг дамжсан тагнуулын агент Алексей Бурдуков тэр хоёрт Дамби Жансонтай оролцох хэрэггүй гэж ятгаад Дамби Жансонд болохоор ойрдын тусгаар улс байгуулахыг зөвлөж загтал бичиж тэдний хооронд будлан хутгсан байдаг. Ийхүү Дамби Жансон Монголын зүгт явуулж байсан Хаант Орс Зөвлөлт Орсын улс төрийн бодлогын золиос болсныг түрүүчийн нэвтрүүлгүүдээрээ үзүүлсэн билээ. Сүкватрик хорлогдсоны дараа Хатан Баатар Максарч явыг цэргийн яамны тэргүүн сайдаар томилсон нь үнэн чанартай зөвлөлтийн цэрэг тагнуулынхан хараа хяналтынхаа хүрээг л хомсон хэрэг юм. Гэсэн ч тэд Хатан Баатарын нэр нөлөөнөөс эмээсэр л байжээ. Үүний илрэл нь 8 дугаар богд хааны бурхан болохын өмнөхөн Монгол чургалсан цагаантны устгын сөнөөхөд Хатан Баатар Максарч явын байгуулсан гавьяг үнэлж 1000 лам бэлэн мөнгөөр шагнасан явдал юм. Хатан Баатар Максарч уу энэ шагналын мөнгөө хэрэгснээс бүгдийг ойлгож байна. Баруун хоёр аймагт цагаантантай хийсэн байлдаан тулаанд Хатан Баатарын 800 зэрэг оролцожээ. Хатан Баатар Максарч уу сайд эдгээр 800 зэрэгтэй өнөөх шагналын 1000 ланга хуваахад нэг хүнд нэг лан 200 мөнгө ногдсныг хошуудын тамгын газар тухайн хошуунаас байлдаанд явсан цэргийн тоогоор бичиг дагалдуулан хөргүүлсэн тухай баримт архивт бий. Гайхамшигтай нь Хатан Баатар Максарч уу өөрийн үдирдсэн 800 зэрэгэ Аль хөшүүнаас хичнээн дайчин байсныг нэр тоогоор нь мэддэг байсан байна. Хэрвээ Хатан Баатар Максарч өөрийн үнэн цэргүүдтэй тус тусын хөшүүнаас хэд хичнээ нөхрөө дагуулна хизээ хаан цугларахыг тушааж гэмээ. Тэр цаг тэр газарт 100,000 цэрэг цугларах нь тухайн үеийн хүнд ч ойлгогдож байсан бизээ. Хатан Баатар сайд иймэрхүү арга ухаанаар Улаан Орсын цэрэг тагнуулын төлөөлөгчдийн дураараа бэрэлтийг хазаарлаж чадж байжээ. 1922 оны хавар Хатан Баатар жанчныг ялалтын алдраа дуурсхан нийслэлд орж ирэхэд цагаант нь тусалсан хэрэгээр сажлам, цэвэн тэргүүн нарыг баривчлан гэмтэнд хорж, ерөнхий сайд бодоог тушаалаас нь зайлуулж Дамби Жансонтай холбоотой хэрэг зохиосон байлаа. Ерөнхий сайд бодоо сажлам, цэвэн тэргүүн хоёрыг цаацлуулах ялаас хилтрүүлэх гэж цөхрөнгөө бараад өөрөө тэдний хамсаатан болж хувирчээ. Сажлам цэвэн тэргүүн хоёр үнэндээ гамд баригдаж гэрийн хоронд орсон богод хаана аврахын тулд баруун өнгөрний цэрэг тусалсныг Хатан Баатар бодоогийн адил мэдэж байсан ч тэднийг аварч чадаагүй. Тийм боломж хайхад ч оройтсан байна. Харин баруун өнгөрний гар хөл болж Монголын нутаг дээр аллаг, таллаг, дээрэм тонол үүлдэж байгаад Манжуурт зүгтэн гарсан цагаан цэргийн дарга Очиров Туваа намнарыг Монголд оруулж ирээд баривчлах тагнуулын ажиллагааг Хатан Баатар Максарч ав маш амжилттай чадмаг зохиосон байдаг. Тэр хоёрыг Монголд оруулж ирэхэд тагнуулч цэдэн халтар. Орж ирсэн хонин Хатан Баатарын хуурмаг загтлыг авч очиж улмаар баривчлахад дотоодыг хамгаалах газрын дарга Балданд орж чадмаг ажиллажээ. Хатан Баатар Максарч ав үүгээр жинхэнэ цагаант нь химбэ гэдгийг Илбэгд орж эрэнчинод батлан харуулж чадсан юм. Очиров Туванам хоёртой харьцуулахад цэрэгтэй оруулах гэсэн баруун өнгөрний урилгыг хүлээн аваагүй Дамби Жансон илүү цэвэр эх оронч гэдгийг мэдэж байсан Хатан Баатар сайд яагаад 1923 онд түүнийг устгах ажиллагааны үед дэмтсэн эсэргүүцсэн аль нь болох тухай баримт үлдээгүй юм бол. Яг тэр үеэр ховд, ус, хүсгэлийн урайхаг Монголоос салгах гэсэн шар санжийн хөдөлгөөнгөгч гарсан юм. Тэр хөдөлгөөний толгойлогчдийн дотор Хожмийн зүүнтний удирдагч болох Бадрах Лааган нар орж байжээ. Тагнуулын байгууллага тэдний дунд тагнуулч Лүмбийг оруулж илчлэх ажиллагааг зохион байгуулсан байдаг. Монголын бүрэн бүтэн байдлыг тууштай хамгаалагч Хатан Баатар Максарч ав энэ хэрэг Дамби Жансонтай далд сэчмээр холбоотой гэдгийг эрх биш мэдэж байсан бизээ. 1924 оны намар өөрөөр хэлбэл Богд хааныг бий барснаас хойно Хатан Баатар Максарч ав зөвлөлт орц улсад айлчилж Улаан цэргийн дээд ирэх хөргөчтөд яриа хэлцээ хийжээ. Монгол зөвлөлтийн цэргийн удирдагчдын яриа хэлцээний нуус талыг харуулж байж болох өөр нэг баримт байдаг. Энэ нь дурдан буй 1924 онд зөвлөлт Орос улсын цэргийн яамны сайд Михаил Фрунзе улаан арим хэрэг дээрээ дээрэмчин тонуулчдын бүлэглүүд болжээ гэсэн үндслэлээр улаан аримыг тараасан тухай баримт юм. Улаан армийн анги салбар байрлсан гадаадын цорын ганц орон бол Монгол. Улаан цэргүүд Монголд дээрэм тонуул хийж байсан учир Бодоо, Сүкватар, Богд хаан бүгд л илт эсгүүцэж байжээ. Тэгэхээр зөвлөлтийн цэргийн дээд ирэх хөргөчдийн улаан армийг тараах шийдвэр гаргахад Хатан Баатар Максарч уу төлийн үнэмшилтэй мэдээлэл өгч тэдэнд нөлөөсөн байж болох магадлал өндөр юм.